Танай Монгол жижигхэн үү гэж тэртрэгүй нэг асуувал та ингэж хариулаарай. Жичгэ, миний хөрм жичгэ. Жил сарын үйлрэл дөрөв өртөлдөг жичгэ. Жалхын жаахан горхон далайд цутгадаг жичгэ. Жаахан шава огтос нь мантухай туяардаг жичгэ. Жаг гэсэр хөвгүүдээс нь Чингис тотордог жичгэ. Дэлтэй жалхан морд нь дэлхийг тойрдог жичгэ. Дээлтэй намхан өвөгдөн цээчний намтай жичгэн, дэвтэрлэж битсэн судран тэмээнд очихаар жичгэн, дээдлж татдаг хуурн дэлхийг уйраасан жичгэн. Жижиг гээд жийх юм бол томорч мэдхээр жичгэн, жинтэй томоос чухал чийхгүй толгой мэдлэлтэй жичгэн. Живүүлж далайд хайсан ч монголоорын сэлүүртэх жичгэн, живүүр ургаад хөөрвөл мальтог нисхэр жичгэн. Жичгэн дээ, миний хорн жичгэн. Цинхэр тэнгэрэн дээддэг цэцэн бэлгэн хивээрэ, Чингис богдоос өмссөн цээчний өнгөн янзаараа, жижиг жижиг гэж хорвоог нэгээр үзүүлж, Чингисд жижигч сөгцсөн орчлон өөрөө жичгэн.